За дахиад хай guys. За ямар ч гэсэн бид хоёрын хийж байгаа энэ видеонуудыг үзэж сонирхож байгаа хүмүүст маш их талархаж байна те. Тэгээд бас нэг айтайхан сэтгэлдлүүд энэ төр орж ирээд ахаар бас гоё байдаг. Тэгээд сөргүүд нь бол яг зүгээр орж ирэл уншаал ингээл өнгөрдөг. Угаасаа тэр өөрөө юу ч мэдэхгүй байгаа одоо зах зээл гэсэн үг. Тийм учраас бол тийшээ угаасаа юм таниулж мэдүүлэх гээд ах шаардлага байхгүй байдаг. Тэгэхээр дэмжиж үзэж байгаа хүмүүст бол маш их баярлалаа. Тэгээд үлэмжээдээ бас дахин баярлалаа хэлье. Хэлээ ингээд ярихын талбарыг бас бий болгоод ингэж явах хэрэгтэй байна гэж бас намайг уриалсан болохоор би өөрөө бас энэ дээр маш их хаппи байгаа. Би өөрөө нөгөөсөө юмаа хөгжүүлж чадахгүй, хийгээд явж чадахгүй тийм хүн л дээ. Тэгээд тийм учраас бас тэр талбарыг минь бас ингэж бий болгож байгаад бол их талархалтай хандж байгаа. За тэгээд өнөөдөр болохоор 5 сарын 9 болцсон явж байгаа. Тэгээд 5 сарын 9-нд ямар асуудлууд яригдах юм гэхээр ер нь бол Америк нэгдсэн улсын тариф ямархуу байх вэ гэдгийг үндсэн голчиг гарах байсан. Тэгээд тэрхүү мэдээлэл гарснаар бол яг одоо ингээд S&P 500-аас ахуулаад бусад индексүүд бол бас томоохон өсөлтүүдийг хийцэн явж байгаа. За энэ нь бол илүү бусад альтернатив сонголтууд дээр бол бүр ч их томоохон өсөлтүүдийг харуулж ах шиг байна. За чинь биткойн 101 мянга хүрчлээ дөнгөж саяхан. За ер нь бол нэг ойролцоогоор нэг өдөрт бол нэг 4-өөс 5% өсөлтийг үзүүлж ах шиг байна. За ингээд жижиг альткойнууд дээр бол 10, 20, 30 заримдаа болтож байгаа ч ийм нөхцлүүд байна. Тэгэхээр ийм одоо эрэг нөхцлийг бол ямар ч гэсэн зах зээл дээр оруулсан явж байна. Тэгэхээр энэ эрэг нөхцлүүд юун дээр тулгуурлаж байгаа юм гэхээр нөгөө айдас байсан дээр л харьцангуй зөөлрсөн болохоор ингэж орж ирж шүү дээ. Тэгэхээр нөгөө энэ хагас айдар буюу за 5 сарын 9 тийм одоо чи юу лээ 9-10 юм уу нөгөө Швейцарт уулзалт чинь. Тийм ер нь бол Америкийн цагаар 5 сарын 9-нд тийм. Тийм юм байна шүү дээ. Тийм юм. Одоо Монголынхоор бол тийм байна тийм нэг өдрөөр ингэж байгаа. Тэгэхээр тэр уулзалт бол их зах зээлийг их зөөлүүлсэн зүйл болох юм байна л гэдэг л одоо шинжээчдээ харж исэн үнцгээс нь тэгэл тэрний дагуу бол явж байна одоогор. Тэгээд сая нэг юмыг зарлалчлаа л да. Америк нэгдсэн улсын хамгийн сайн түүш бол одоо юу юм тий? Англи улс юм аа. Тэгэд энэ англи улс одоо юу байгаа учраас бидний ийм дэргэд байгаа учраас бид нар бол энэ дээр нэг тийм том татвар хөнгөлөлт энэ төр оноогоод авах шаардлага байхгүй. Яг эцсийн байдлаар бол сүүлийн хэсэг буюу ямар бараан дээр ямар одоо татвар ногдуулах гэдг нь бол тодорхой болж гарын үсэг бол зураагүй байна. Гэхдээ тэр нь эхнээсээ гарч ил байх шиг байна. Тэ одоо жишээ нь EV салбар, автомашины салбар дээр бол юг тарифыг ер нь багасгах. Англиг бол баг 10%-аар хасцсан гэдэг чинь үнцэн 20% болгоцсон. Одоо нөхцөл байдлыг харах юм бол ийм штэ. Улс орнууд бол нийтээр ерөнхийдөө нэг ийм бейс нь болохоор нэг 20 орчим хувь дээр зогссон байгаа. Энээсээ дахиад 10% дээр авчиж байгаа буюу өмнөх нөхцөл дээр очуулж байгаа ийм одоо хэрэг болж байна гэсэн үг. Тэгээд англиас эхлээд бол энийгээ зөөлж байгаа гэдгээ бол хилээд эхэлж байгаа учраас ер нь бол зах зээл дээр ийм эерэг хандлага үүсчлээ л гэж харж болохоор байна. Тэгээд энэ талаарх мэдээллийг зүгээр юу хийгээ харуулчих. Тэ шеэрлж байгаад ер нь нэг жоохон ямархуу өөрчлөлт орчуу гэдэг дээр бас хүмүүс харуул зүгээр байгаа. Зя би чинь нөгөө юу яриа гэжсэн тагас сууж байгаа юм. За чинь S&P 500 дээр бол одоо энэ өсөлт орж ирж байна гэж харж болно. Энэ өсөлт орж ирлээ шүү дээ өнөөдөр те. Орж ирээд явж гин одоогор бол зах зээл хаагаагүй байна. Тэгэхээр зүгээр өнөөдөр нэгэн дугасаа чарт хараад ингэж ярьж байгааг их жоохон нэг тийм мэдээллийн чанартай зүйлсүүдийг бас өгчий л гэж бодож л байна л да. За би ч нэг өмнө нь макро яриад байсан болохоор дандаа нөгөө макро дээр тулгуурладаг юм шиг байсан байж санагдсан байж магадгүй. Яг би ганц нэг техник шинжилгээний нэг юм нөхцлүүдийг харуулъя гэж бодож байна. За ингэдэг миний яг ингээд харж үздэг аргачлал гэх юм бол хүн болгонд өөрсдөө аргачлал байгаа шүү. Би болохоор нэг юм 50 body candle буюу ерөнхийдөө томоохон худалдаж авах зарах тэрхүү нөхцөл одоо биенийхээ эсрэг буюу нөгөө бүүл бэрэ чинь жинхэнэ тулаан явж байгаа хэсгийг хайдаг гэсэн үг. Тэр нь юу юм гэхээр эдийн засгаар бол demand and supply and demand гэдэг ойлголт тахгүй. Эрэлт нийлүүлэлтийн чинь яг тулаад байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр тэр юу байдгийг гэхээр candlestick ойлгодог хүмүүс бол одоо жишээ нь энэ нөхцөл их жижигхэн биетэй мөртлөөс урт зүйтэй нөхцлүүд байна шүү дээ.
Одоо энэ жишээ. Энийний дараа томоохон уналт энэ төр орж ирэх юм бол энийг өөрөө indecision candle гэж нэрлэж хагаад энэ уртыг нь одоо юу энэ төр гэдэг вэ? Leg out энэ төр гэж нэрлэдэг байхгүй. Тэгэхээр энд яг цаана юу үсэж байгаа нэг айгүй сонирхолтой. Ер нь техник шинжилгээг бид нар сурахтаа байна шүү дээ. Нэг юм сонин flag энэ төр гэдэг юм хайгаад байж болохгүй. Wedge ч гэдэг юм уу, flag одоо эсвэл бол юу гэдэг юм те. Гурвалжин дөрвөлжин дүрсээр ерөнхийдөө энэ зах зээлийг дүгнэх гээд идэг. Энийний цаана юу байгаа нь асар чухал юм. Ерөөсөө л тэр байхгүй. Техник шинжилгээ бол биднэрт энэ зураглал юуг үзүүлч үү гэдэг нь юуг илэрхийлж байгаа гэдэг нь сонирхолтой болохоос биш гурвалжин дүрс үүсгэсэн гэдэг нь ерөөсөө сонирхолтой биш. Тэгэхээр ер нь бол манай монголчуудын бас нэг том алдаа юу юм гэхээр анханасаа ерөөсөө техник шинжилгээ гэдэг ойлголтыг дандаа гурвалжин дөрвөлжин дүрсээр хүлээгээ авцсан байгаа болохоор техник шинжилгээ нь ажиллахгүй байгаа. Алдаад байгаа. Яг хөө тэрийнхээ зөв хараад арталт нь юу болж байгаагаа мэдээд нөгөө дүрсээ хайгаад энэ нь муу юм аа энэ биш юм аа гэдгээ ойлгож байгаа хүмүүст бол өөр асуудал яригдана. Тэгэхээр би болохоор зүгээр зах зээл дээр юу хардаг вэ гэхээр эрэлт нийлүүлэлтийн хуулийг л ерөнхийдөө харж идэг гэж одоо ойлгож болно. Тийм учраас надад энэ candlestick маш сонирхолтой байгаа гэсэн үг. Энэ candlestick-ийг бид нэр дээд өнцөг болон доод өнцөг буюу нэг өдрийн дотор хамгийн их савлгаа үзүүлсэн хамгийн өндөр цэг хамгийн бага цэгийг нь ерөнхийдөө сонгоод татчихдаг гэж ойлгож байна. За тэгж жагаад line chart руу шилжүүлж байгаа биднес baseline буюу энэ одоо хөдөлгөөний хамгийн одоо хугарлын цэгийг гэх юм уу те. Тэр хугарлын цэгийг нь тодорхойлоод хардаг. За тэгээд энийг хийчээд хүлээж идэг гэсэн. Одоо чинь энэ дараагийнхны candle-ууд энэ төр гарч ирээгүй байхад бол ингэж хийчээ хүлээж идэг. Тэгэнгүүт надад энэ дээрээс ирээд одоо уналт ороод ирэх юм бол юу ойлгогддог вэ гэхээр эн чинь үнэхээр supply үүсэж байгаа юм байна буюу fresh zone гэж хэлээд байгаа нэг. Supply буюу нийлүүлэлтийн хэсэг муу юм байна гэдэг нь одоо тодорхой болж эхэлдэг гэсэн. За тэгэнгүүт хэрвээ нийлүүлэлтийн хэсэг байгаа юм бол эн чинь ордерууд үүсдэг цаана. За ордерууд үүсэж байгаа. Тэгмэд хүмүүс чинь нэг ордер блок энэ гэдэг юм хараад байдаг чи ер нь бол supply demand буюу эрэлт нийлүүлэлтийн хуулийн дээр л явдаг л ийм аргачлал байна шүү дээ, тэ. Тэр одоо ордеруудыг би үнэлээд нэг ийм аргачлал буюу стратеги болгож хэрэглээд байгаа гэсэн үг байхгүй. Би болохоор энэ чинь эдийн засгийн талаас ерөнхийдөө яриад байна гэсэн үг. За тэгмүүд энэ чинь supply байгаа учраас надад унжийн гээд надад энэ бүс буюу одоогоор энэ татцсан байгаа шар шугам 5692 бол маш сонирхолтой хэсэг санагдаж байгаа байхгүй. За тэгээ хүлээж агаад энэ доошоо унлаа. Хэрвээ аль нэг цэг дээр очиод тулаад буцаад ирэх юм бол тэр цэг нь өөрөө тодорхой хэмжээнд унах маш том шалтгаан болж идэг. Одоо энэ дээр орж ирээд эргээд нэг юм 2 candle ямар ч сан доошоо явж штэ. Тэгээ эн чинь бас нэг тийм харах юм бол индекс дээр нэг ч тийм бага хөв биш. Тий. Ийм нөхцөл үүсэж байгаа. Тэгээд энийг олон чеклээд авах юм бол буюу би ер нь ойрд энэ техник механикийг хаана юу гэдгийг мартсан байл шүү. Ийм одоо нөхцөл үүсэж байгаа. Энийг хүмүүс юу гэж хэлдэг гэхээр нөгөө паттерн хардаг хүмүүс бол жишээ нь одоо cap'n handle гэдэг юм уу те. Ийм янз янзаар нэрлэл явуулдаг л да. Тэгэхээр энийг гол санаа нь юу юм гэхээр ийм guys. Энэ дээр ингээд уналт орж ирээд ингээ буцаж ирээд унж байгаа гэдэг бол энэ ч хүмүүсийн сел ордеруу цуглдсан байгаа нэ гэдэг санаал явж байгаа гэсэн үг. Шортууд байна. Шортууд нь ямар санаатаагаар орж байгаа юм гэхэлэр зах зээл дээр спекуляц хийж гин гэсэн үг. Speculation тий. Тэгэнгүүт нэг хэсэг хүмүүс бол энэ ч өөрсдийнхөө юуг ордеруудыг юу хийж байгаа. Энэ томоохон сангууд энэ төр бол хээж хийж идэг. Хээжинг хэсэг спекуляц хийж байгаа хэсэг гэсэн үг. Ер нь бол хүмүүс спекуляц хийж байгаа нь өөрсдөө энэ S&P 500-ыг эзэмшээгүй хүмүүс ашиг олохын тулд хийж байгаа. За S&P 500-гийн индексийг худалдаж авцыг эзэмшиж байгаа хүмүүс тэрэн дээр юу хийж байгаа юм гэхээр хедж их буюу өөрийнхөө алдагдлыг ерөнхийдөө төвчж байгаа асуудал үүдэг. Хеджинг гэдэг бол ерөөсөө дандаа л алдагдал төвжиж явах асуудал байхгүй. Тэгэхээр энэ чинь ордер биелж гин гэдэг бол надад ийм том унаа орж ирж гин гэдэг бол энэ чинь маш том supply буюу одоо нийлүүлэлтийн хэсэг бүрдсэн байна гэдэг мессежийг өгч байгаа байхгүй. За тэгэнгүүт надад дараа нь юу чухал байдаг вэ гэхээр энэ дээр орж ирээд чеклж байгаа нөхцөл айгу чухал болчдөг гэсэн. Тэгэнгүүт одоо хэдлээ зүгээр төсөөлөе л да магадгүй энэ дээр ингэж чеклж орж ирэх үед бол нэг ийм 100 ордер тавигдсан байсан. Хүмүүс шорт хийх гэ хүлээж байгаа энэ дээр. Тэгэнгүүт энэ орж ирээд авж байгаа байхгүй тэр ордроос ч юм. За магадгүй эндээс нь нэг орж ирэхтэй.
За дахиад очиж. За юу гэдэг нэг 50 ширхгийг биелүүлчихэж байгаа гэсэн үг шүү дээ, тий. Тэнгүүт дахиад шортууд нь ажиллаад зах зээл дээр үн унаад явж байгаа байхгүй. Тэгэнгүүт энэ орж ирээд 3 дахь орж ирж байгаа нөхцөл чи юу юм гэхээр энэ дээр байсан үлдсэн ордруудыг ерөнхийдөө аваад буюу Хамж аваад. нөгөөдүүл чинь юу болгож штэ тий. Алдагдал руу оруулж штэ. Ерөнхийдөө бол шортлцсон байгаа нөхдүүдийг бол дээшээ аваа гараад явцсан гэсэн үг байхгүй. Худалдаж авах сонирхол нь илүү өндөр байна гэсэн үг штэ тий. Энэ доороос 60 70 ширхэг худалдаж авах сонирхол орж ирээд 50 байсныг нь аваад үлдсэн 50-ыг нь аваад дээшээ ингээ илүү гарчиж байгаа. Тэгэхээр энэ дээшээ гарч ирээд өнөөдөр одоо зах зээл хаагдах үед бол надад candlestick өөрөө биеэрээ ерөнхийдөө энэ зураасныхаа ихэнх хэсэг нь дээрээ байх юм бол маш их сонирхолтой буюу дээшээ явахыг сануулад байгаа ийм хэлбэр болдог. Буюу нөгөө supply line-ыг чинь дээшээгээ сэтгэлээ гарцсан гэсэн санаа байхгүй. За тэгэнгүүт магадгүй нэг ингэж яддаг шүү дээ. Хүмүүс энийг нь татчаад олон удаа ирж мөргснгийг нь татчингуудаа resist гэж хэлээд байдаг. Дан resist гэдээ авчих юм бол бид нар эрэлт нийлүүлэлтийн хуулийг одоо ярихгүйгээр resist буюу эсэргүүцлийн бүс гэж хэлждэг тийм. Тэгмүүд энийг олон шалгах тусмаа одоо бат бөх болдог буюу resist нь маш өндөр одоо эсэргүүцэх чанар нь өндөр болсон гэж тайлбарладаг. Эсэргээрээ доор нь болвол supply хийх биш ээ. Юу хийх support хийх буюу demand хэсэг нь илүү болсон гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр энэ хоёр дээр асар том ялгаа гардаг. Бид нар ордер гэдэг зүйлийг ойлгоод эхлэхийн цагт яадаг вэ гэхээр хэрвээ таны харж исэн resist хийжсэн хэсгийг сэтэлж гараад дээшээ гарах юм бол энэ хөдөлгөөн чинь буцаж ирэх юм бол таны support болдог байхгүй. Энэ ерөөсөө psychology асуудал, хүмүүсийн нөгөө юуны асуудал гэсэн үг. Сэтгэл зүйн асуудал гэсэн үг тийм. Тэгэхээр энэ бол зүгээр бид нар дэлгүүр ороод одоо мах худалдаж авч байгаатай яг адилхан үйл явц байхгүй. Одоо энийг тайлбарлах юм бол бид нар ингэж тайлбарлана гэсэн үг. Хэрвээ зах дээр за одоо адууны мах, за өхрийн мах ч юм уу 10,000 төгрөгийн үнэтэй байжгаад тодорхой хэмжээний маш их хэмжээний одоо мах нийлүүлэгдээ зах зээл рүү нийлүүлэгдэх гээд буюу хүмүүс зарах гээд ороод ирэх юм бол тэр чи яах юм? Мэдээж үнийг унгаан штэ тий. Өрсөлдөгч олон болоод байна. Тэгэнгүүт 10,000 дээр хүмүүс зарах сонирхолтой байгаад байгаа байхгүй. 10,000-ыг бол юу гэж үзээд байна гэхэлэр ерөнхийдөө дээд үнэн юм байна л гэж тооцож байгаа гэсэн үг байхгүй. Мэдээж зарж байгаа хүмүүс чинь хамгийн дээд үнээр зарна шүү дээ тий. Тэгэнгүүт дахиад нэг тодорхой хэмжээнд дээр ингээ унаад нэг 8,000 дээр энэ төр орж ирснээр за 8,000 дээр байх юм бол би авчий гэдээ худалдаж авах сонирхолтой хүмүүс байгаа шүү дээ цаана. За ресторанныхан ч үгүй юм уу юу гэдэг тий. Тийм хүмүүс. Эргүүлээд худалдаж аваад ирсэн чинь 10,000 дээр би буцаага зарандаа гэж байгаа нөгөө хүмүүс захиалга хийцүү хүлээж байгаа байхгүй. Нөгөө 10,000 хүрэх юм бол би нөгөө 8,000 дээр авсныгаа зарнаа. Би нэг хэдэн мах аваад нөөцөлдсөн байгаа. Тэрийг зарчиж гэдэг юм уу те. Тэнгүүт энэ яг дэлгүүр дээр байгаа нөхцөл чинь энэ зах зээл гэсэн үг. Тэнгүүт тэр 50 хүний ордер дуусгах буюу доороос за нөгөө маш их хүмүүсийн худалдаж авах сонирхол үүсэж байгаа. Магадгүй мах урдж ийж болно тий. Эсвэл бол нөгөө улирлын чанартайгаар тийм мах нийлүүлэгдэхээ болцсон ч юм уу. Эсвэл бол адуу мал маш одоо тийм туранхай энтер байгаа нөхцөл шүү дээ. Тэгэхээр чи хүмүүс нядлахгүй гарч их болсон ч юм уу тий. Нийлүүлэгдэхгүй анхаа тий. Тийм учраас дахиад ороод ирээд нэвтэлж байгаа гэдгийг чинь бид нар юу гэж ойлгох вэ гэхээр зах зээл дээр урд нь 10,000 гэдэг үн хамгийн дээд үн байсан болвол дахиад 12,000-аар зарагдаад эхлэх үед хүмүүс юу гэж боддог вэ гэхээр 10,000-ын доод үнэнэ гэж боддог байхгүй. Тэгээд support болдог гэсэн үг юм. 10,000 дээр захиалга хийх буюу худалдаж авъя гэдэг нөгөө хүмүүсийн psychology чинь тэгж ажилладаг байхгүй. Одоо юу гэх юм да Сэтгэл зүй тий. Сэтгэл зүй ингэж ажилладаг. Тийм учраас техник шинжилгээ сэтгэл зүйг харуулдаг, зах зээл дээр юу болж байгааг тайлбарлаж өгдөг. Ийм зүйл байхгүй. Түүнээс ш гурвалжин үсгээр нь худалдаж аваад байгаа биш. Тэгэд маш олон тайлбарууд явж идэг. Тэгэд энэ тайлбаруудыг нь гол нь хүмүүс маань юу хийгээд аваасаа. Ойлгоод аваасаа. Тэгэхгүй бол зөвхөн ийм стратегиэр явах юм бол олон хавар нэгэндээгээд аль нэг зэг дээр очиод заавал алдна. Мөнгөө заавал алдна. Юмыг ойлгож сурна гэдэг чинь өөрөө шал өөр асуудал шүү дээ. Гурвалжин дөрвөлжин дүрс хайхын асуудал ерөөсөө биш байдаг байхгүй. За тэгэхээр одоо надад энэ одоо candlestick өнөөдөр ингээд дээр хаагдаа дараагийн өдрүүдэд дээшээ явах юм бол одоо нөгөө 10,000 чинь миний доод хэсэг гэж харж болох гээд байгаа байхгүй. Тэгэнгүүт нөгөө бидний хардаг
нөгөө янз янзын дүрсүүд ч үүсээд байгаа юм л тэр нь бол. Ер нь бол юмыг нэг дүрслээд байхч хэрэг байхгүй дээ. Учрыг ойлгох зүүн нэг дүрс мөрс яриад байдаг юм дөө. За ийм л биш үү. Одоо жишээ нь хүмүүс бол head and shoulders гэдэг имийг л ярьдаг те. Тэнгүүт энэ доошоо харцаа reverse head and shoulders гэдэг асуудлыг л ярьж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө энэ хавь руу бууж ирэх юм бол хүмүүс худалдаж аваад эхэлж байгаа буюу энэ трендийг үргэлжлүүлэх гээд нөгөө Dove theory-гоор энэ чинь эргүүлээд тайлбарлагдаад явцдаг тренд эргэж ийн гэдэг. Тэгэд энэ ойлголтуудыг бол ер нь айгүй сайн барьж авах хэрэгтэй. Нэгэнт энэ зах зээл рүү орж байгаа бол сонирхоод энэ рүү одоо хөрөнгө оруулалт хийгээд би өөрийнхөө мөнгийг өсгөе гэж бодож байгаа юм бол эдгээр зүйлсийг бол ойлгож байх шаардлагатай байдаг шүү. За тэгээд S&P 500 ярьж байгаа бүр шаал дали техник шинжилгээгээр явуулчлаа. За тэгэнгүүт одоо надад өнөөдрийн энэ гарч ирж байгаа чинь тарифын асуудлаараа эргээд хайтаахан болж байгаа юм бол хүмүүсийн худалдаж авах сонирхол өндөр байгааг харуулад байгаа. Энэ богино хугацаанд дэшегээ гарч ирээд байгаа чи. Тэгээд нөгөө талдаа болохоор 6 сард юу хүлээж ийн гэхээр бодлогын хүүгийн шийдвэрийг ерөнхийдөө хүмүүс арилж ачаад хөрөнгө оруулагчид харж байгаа. Тэр бодлогын хүүн дээр болохоор одоо нөгөө хүүгээ бууруулах буюу зах зээлийг илүү тэлэх бодлого баримтлах уугүй юу гэдэг нь сонирхолтой шүү дээ. Энэ дээр бол дан айдсууд явлаа тий. Трамп ч өөрөө гарч ирээд чангалаад нэгж бүтээгдэхүүн үүнийг нэмээд инфляшн гэдэг зүйлийг өндөр болгочих юм бол эдийн засаг удаашрна буюу GDP өссөн хэмжээндээ хүрч томрохгүй маа. Тийм учраас эдийн засаг агших юм бол миний барьж байгаа хувьцааны үнэлгээ унана гэж хараад байсан баггүй хүмүүс. Тэнгүүт тэр нөхцөл чи айжмаар ингээд багасаад байгаа учраас хүмүүс эргээд худалдаа авах сонирхол нь ийм хурдтайгаар өндрөөр дээшээ буцаж гарч ирээд байна шүү дээ. S&P 500 бол одоо жишээ нь унснасаа хойшоо ингээд 18% өсөж байгаа байхгүй. Хэдхэн хоног дотор 18% өснө гэдэг чинь бүр зарим жилийн нэг жилийн юунаас өсөлтөөс өндөр байхгүй. Ихэнх хичээлээ. S&P 500-ийн 12 жилийн дундаж өсөлтөөс дээгүр үзүүлэлт гэж бараг хэлж болно. S&P 500 ч бараг 9-10% л орчим дундаж үзүүлэлт байгаа даа ш. Тэгээд ганцхан сарын дотор 18% тий. Тийм хэдэн жилээр авж байгаагаас арах юм бол за яг сүүлийн жилүүдэд бол яг огцом өссөн байдаг. Чиний хэлж байгаа тооч нь болохоор урт хугацаан дээр яг мөн баг. Тийм урт хугацаанд. Бид нар нөгөө капитан загвараар интерээр тооцоход зах зээлийн өгөөж гэдгээр тооцдیں۔ Тэгээд тэр өгөөжн дээр бол угаасаа ийм хуваар орж иж идэг. Окей. Тийм учраас энийг бол галзуу өсөлт хийсэн гэж ойлгож болно ер нь бол. Тэгээ ийм хэмжээний хүлээлттэй байна гэсэн үг шүү дээ. Нөгөө нэг махан авах сонирхолтой хүмүүс чинь ийм өндөр хүлээлттэй байсан гэсэн үг байхгүй. За ийм учраас бид нар бол зах зээлийг бол ингэж өндөр өсөж байгаад нь бол одоо даалга ташхны хашийн сүүлийн 20 жилд байгаагүй маш өндөр өсөлтийг богино хугацаанд хийсэн ийм тохиолдол болж байгаа. 20 жилээр тооцохоор бид нар 2022 оны уналт 2020 оны уналт буюу эдгээр чинь жижиг ресешнүүд гэж хэлээд байгаа шүү дээ. За магадгүй нөгөө 8 оны нөхцөл байдал чинь чинчээр яригдах байхгүй. Эднээс хурднаар recover хийгээд байна шүү дээ. Маш хүчтэйгээр хийгээд байна гэсэн санаа. Гэхдээ би яг зүгээр энэ дээр та хэд ингээл өсөө явчихна гэж бол хэлээд байгаа биш. Ялгааг нь сайн одоо гаргаж авах хэрэгтэй. Одоо жишээ нь энэ орчим дээр бол маш том psychology level 6000 дээр үүссэн байгаа учраас бүхэл тоон дээр маш том psychology level угаасаа байдаг ч гэдэм юм уу. Өөр юмнууд байна л да. Энэ рүү харахаар хэрвээ ирэх юм бол биднэрт анхаарах асуудлууд гарч ирнэ гэсэн санаа. За окей, тэгээд нэг иймэрхүү нөхцөл байдлууд зах зээл дээр харагдаж байна. Тэгээд харж л бай одоо энэ хагас сайны юм ямар хуулах юм баа. Анхных нь уулзалт нь шүү дээ чи аль бие усны. Тийм учраас энийг айгүй сайн одоо дагаж хүлээхгүй бол ямар нөхцөл байгаа юм гэхээр бид үндсэн бас юугаа мартаж болохгүй л дээ. Одоо онлоо. Энэ бол бидний буюу техник шинжээчдийн барьдаг хамгийн том он шүү дээ. Энэ хайцгийг хийж чадахгүй л өөрөө фейлдэн гэдэг. Энэ хавьяас хэрэг унаад эхлэх юм бол зах зээл ингэгч магадлал өндөр болчдгоо буюу Dove theory-гоор all time хай нэмж тогтоохгүй бол 2 удаагийн би энэ бүр юмуд хаана гэдгийг мартчихчих. Энийг эвдэлсэн байгаа учраас эндээс аль нэг цэгээс буцах юм бол энэ чинь reverse trend эргэлт болчихно гэсэн үг. Тэгээ энэ хоёр дахь сигналыг л бид нэр харж хүлээх юм байна. Эхний сигналыг бол өгсөн юм угаасаа зах зээл унана шүү гэдэг дохио гэсэн үг байхгүй юм чаа. Тэгээ эд дэшээ гарч ирэхгүй болох юм бол ер нь бол тренд эргэх буюу эсэгтэй магадгүй бидний энэ харж исэн тренд эргэчих магадaltaй. Гэхдээ тэрэн дээр бол маш том макро мэдээллүүд гарч ижил тийм нөхцөл рүү шилжүүлнэ л дээ. Яа тэгэхээр энэ сүүлийн хэд хоногийн энэ өсөлтийг харалтаа хүмүүс угаасаа худалдаж авах
тийм сонирхол нь илүү давмгаалцсан байгаа зү тэ. Нөгөө Трамп гэдэг тэдний зах зээл засгийн газар гэдэг зүйл чинь засаг захиргаа гэдэг зүйл чинь тийм ч амар агрессив биш үү гэд одоо илүү зөөлхөн хүлээж байгаа байхгүй. Худлаас үржигнээд исэн юм биш үү гэж хараад байна шүү дээ. За тэгэхээр S&P 500 дээр бол нэг ийм одоо харж байгаа юм байна. За энийг нь дагаад мэдээж нөгөө BTC бол өссөн байдалтай байгаа тийм. За BTC бараг тэгээ all time high руугаа ч тэр дөхөх гээд байгаа маш. Тэгэхээр BTC дээр нэрээ нэг зүйлийг хэлчихэд юу юм байгаа юм? Альтернатив хөрөнгө оруулалтын энэ зах зээл буюу крипто салбар өөрөө маш жижигхэн маркет капитал гэдгийг хүн болгон дотроо аягүй сайн ойлгож явах хэрэгтэй. Бид нэр хувьцааны зах зээл энтертэй харьцуулшгүй зүйл байхгүй юм чинь. Хувьцааны зах зээл дээр одоо чинь нийтдээ дэлхийд дээр бол нэг 113-4 байна уу да өнөөдрийн байдлаар нэг тийм $1 триллион эргэлж идэг бол энэ зах зээл дээр ч одоо 3 гаруй $1 триллион дээр явж байгаа байхгүй. 4 хүрсэн байна арай. Хүрээгүй ч юм тэр хавцаа. Тэгэхээр market cap жижигхэн байх тусмаа нөгөө савлах хэмжээ нь өндөр болж идэг тий. Энэ бол тодорхой шүү дээ угаасаа хүмүүс нэг хэмжээний мөнгө оруулахад крипто өсөх нийт S&P 500 өсөх энэ хоёрын хооронд асар том зөрөө бий тий. Тийм учраас ер нь бол энийг харж явах хэрэгтэй. Тэгээд яг би бол дахиад дараагийн хай хийх болов гэж боддог хүмүүсийн нэг. За яагаад тэн дээр юу хүлээж байгаа юм гэхээр би BTC dominance-ыг харуулчих. Тэгээд яг чартаа зогсооч. Надад энэ ч татцсан байгаа нэг юм бахан юунууд байгаа. Зоонууд гэж ойлгож болно. За тэгэхээр энэ хамгийн том буюу нэг ногоофтор өнгөтэй нь болохоор энэ сарын хад гараг 3 сарын ч үлээ. Юу гэж татчихсан юм бол та. За бүр жилээр татчихсан юм шүү ч та. За энийг тэгвэл зүгээр пасс хийчих заяа. Энийг ингэчих. Зүгээр энийг нэг хараад ах шаардлага алга. Дэндүү том цагаар худлаа марсан байж магадгүй. За ингээд сарын надад юу хэсэг supply хэсэг. За тэгэнгүүтээ weekly supply хэсэг. Тэгээд daily supply хэсэг гэдээ би өөрөө яг энэ дээр нэг юм зоонууд байршуулсан байгаа. Тэгэхээр юу байна? Юуг ярих гэдэг юм гэхээр хэрвээ өнөөдрийн энэ өсөлт чинь BTC dominance буюу Bitcoin нийт крипто зах зээл дээр хичнээн хувийн эзэлдэг вэ гэдэг тоо өөрөө 70 орчим руу хүрэх юм бол надад эндээс dominance унах сонирхол өндөр болно гэж үзнэ. Яагаад тэгэхээр энэ чинь надад supply хэсэг байж байгаа байхгүй. Тэр нь болохоор monthly, weekly, daily гэдэг ингээд 3 үндсэн гол хэсэг гуруулаад давхцаж гин гэсэн үг. За энэ хэсгээс бол Bitcoin-ы үн өсөөд эхлэх юм бол dominance нь унаад буюу нийт эзэлж байгаа хэмжээ унаад байгаа боловч биткойны үн өссөн хэвээрээ байх юм бол бид нарын чирээс altcoin season гэдэг зүйлийг хүлээж болно. Altcoin season гэдэг зүйл бол юуны үндсэн дээр үүсдэг гэхээр биткойн өөрлөгөө маш их хэмжээний хөрөнгийг татаад эргээд буцаагаад бусад крипто руугаа одоо тарааж өгдөг тэр зүйлийг хэлдэг. Энийг бид нар зах зээл дээр ажилладаг хүмүүс юу гэж хэлдэг юм гэхээр black hole effect энэ гэж хэлж байгаа. Одоо хар нүхний үүргийг гүйцэтгэж штэ хар нүх чи яа гэхээр ойр хавьд байгаа бүх гаргийг өөрлөгөө цуглуулж ирснаа дэлбрээд юу болдог гэж үздэг штэ тий. Маш олон одоо хэсэг болоод ингээд сансар өгтөргөн үүсдэг юм яа гэдэг тийм. Тийм учраас яг тэрнтэй адилхан зүйл гэсэн үг. Тийм учраас альткойнуудыг бид нэр өсчл байг. Альткойнууд бол угаасаа л нэг 10%, 20%-аар савлах бол нэг асуудал биш. Жинхэнэ урт хугацааны өсөлт хаана үүсдэг гэхээр нөгөө доминанс эхлэхээр одоо унж эхлэхээр үүсдэг гэж болно. Биткойноос эргээд жижиг криптонууд руугаа бол одоо хуваарлт хийж штэ тий. Биткойн дээр ашиг олцсон байгаа хүмүүс эргүүлээд өнгө хөрөнгийг гаргана. Би түрүү нэг зүйлийг хэлсэнийг айгуу сайн анзаарах хэрэгтэй. Тэр нь still биткойны үн өссөн хэвээрээ гэдгийг айгуу сайн ойлгох хэрэгтэй. Яагаад тийм зүйл болдгийг гэхээр биткойны нэгжийн үн өсөд байгаа боловч нөгөө дотроосоо буцаж тараагдаад буцаад биткойн руугаа хүмүүсийн хөрөнгө оруулалт хийгээд байхаар доминанс нь багасаад байна. Нийт эзлэх хэмжээ нь бусд нь томроод байгаа юм чинь шүү дээ тий. Түүнээс биш биткойн зарагдаад ингээд доошоо доминанс унаад байгаа гэсэн үг ерөөсөө биш шүү. Тэрийг аягүй сайн ойлгох хэрэгтэй. За тийм тэгэхээр нэг иймэрхүү нөхцөлийг бол яг ойрын хугацаанд хүлээж байна. За би түрүүнээр энэ Palantir дээр харж ангааж байгаад нэг зүйл яриа гэж бодож байгаа орчиж. За магадгүй та бүхэн маань Тэнгэр телевизийг үздэг болов
оны өмнө би нэг энэ орчин дээр хахад Palantir-ыг айгуу чухлаа гэдэг нэг юм юуны жилийн юу хэлж ийсэн. Жилийн одоо юу гэх юм бэ? Одоо predict гэх юм уу юу гэх юм зөвөр нэг харж байгаагаа хэлжсэн байхгүй тэгээд Palantir бол өсцөө. Одоо жишээ нь бид нар энэ нөгөө түрүүний дугаар дээр ярьдаг миний дампуурл чинь энэ байхгүй да. Нөгөө юу ч юм болохоор би Solana авах уу, Palantir авах уу гэж Solana авсан л хүн ер нь бол өөрийгөө юу хэлэхэд бол үнэнгээ хүлээн зөвшөөрөхөд бол тэр үед чинь Solana чи энд байхгүй юу? Solana чи гинэ юу ч Palantir чи нэг 7 орчим доллартайсэн. Тэгэхэд надад 5 маваарч авах ер нь бол боломжууд байсан. Тэгээд би данд Solana-г авч буруутсан болохоос биш 5-аар авсан хүн хувьцааны зах зээл дээр хөрөнгө оруулаад 60x хийж болох боломж байгаа байхгүй 60x хүн лөө худлаарж байна. Биш 16 юм уу? 16 юм уу? За тийм байна те 1600%. За яг хөө зүгээр ингээд амар хай маяр нь бол авахаа болий. Зүгээр ийм боломж байгаа л гэж хэлж байгаа. Тэгэхээр би энэ дээр ярьсан ч гэсэндээ тэр чи оройтгүй л байгаа гэсэн үг байхгүй да. Ер нь бол дал дээр ярьж байгаа гэдэг юм. Тэгэхээр ингээд өнөөдөр дахиад хаяа ингээд чеклээд ороод ирж байгаа нь 24 гайхамшигтай санагдаж байна. Тэгэхээр тий энэ салбар дээр юу байхгүй байх гэсэн үг л дээ. Эргэлзээ байхгүй. Яг энэ салбар гэж хэлж байгаа юм гэхээр AI хөгжүүлэлтийн софтвер байхгүй тий. Хоёлаа нөгөө ихний дугаар дээр ярьсан уу яасан санахгүй байна. Дид үтц тавигдсан, дид үтц дээрх софтверийн хөгжил хүлээгдэж байгаа байхгүй. Ярьсан уу тий. Тэгэхээр энийг хийж байгаа хамгийн том илэрхийлэгч компани Palantir. Одоо болохоор яг улстайгаа хамт энийг хийж байгаа буюу батлан хамгаалахын салбарт хийж байгаа. За энээс өөр салбарууд дээр одоо жишээ нь эмнэлгийн салбар, transportation ч гэдэг юм уу те. Энэ салбарууд дээр хөгжүүлэлтүүдийг хэн хийж ийн, ямар компанид хэрэгжүүлж ийн, тэр компани хүссэн үсэг дараагийн 10 жилийн хамгийн өндөр өсөлт байхгүй. Ер нь бол. Тэгэхээр би бол жоохон одоо итгэлтэй хилчиж болохоор байна л гэсэн үг. Тийм учраас тэрийг батлаад шүү дээ Palantir одоохондоо тий. Би одоо нэг маш их мөнгөтэй хүнд нэг зөвлөгөө өгч ирсэн юм аа гэхэд. Одоо тэр маань хаана явдгийг мэдэхгүй. Нөгөө шар мэдээнүүд сонирхоо суудаг хүн болцсон байх шүү гэлээ. Тэгэхээр тэр хүн би энэчнээс маш том гоё судалгаа өгч ирсэн. Palantir бол одоо сонирхож авах гэдэг. Би 30 компани юу өгч ирсэн. Лист өгч ирсэн. За 30-уулын гин өгөөгүй байж магадгүй. Гэхдээ ер нь бол маш их компаниудын одоо судалгаа өгöd энэ орчмоос бид нар худалдаж авах хэрэгтэй. Макро эдийн засгийн seasonality гэдэг ойлголт байдаг. Тэдэн сараас аваарай гэдгийг хүртэл бүр ингэж оруулж өгдсөн. Тэгэхээр тэр нөхцөл бол бүр ерөөсө худлаа хэлээгүй болохоор би өнөөдөр ингэж итгэлтэй ярьж болж байгаа байхгүй. Манай хүн бараг үзээ сууж л байгаа хэл та нэг. Тэгэхээр иймэрхүү зүйлсүүдийг хардаг байгаасаа л гэж ерөнхийдөө үзэж байгаа хүмүүст хэлий. Тэгээд яг хуу энэ юу ч мэдэхгүй байж амар итгэлтэй яриад байдаг энэ төргээд буруу шаах хүмүүс гаргал байх. Тэгээд яг хуу зүгээр тэр нь бол хамаагүй. Би өөрийнхөө зүгээр судалгаан дээр л босон зүйлээ ярьж байгаа учраас тэр нь бол хүмүүсийг худалдаад аваад яг одоо мав гэдгээр бол хилээгүй гэдгээ дахиад нэг хэлж. Санхүүгийн зөвлөгөө биш те. За тэгж харж ийн ер нь бол зах зээлүүдийг. За чиний хувьд юу вэ? Ямар хуу сонирхолтой юмуд ах шиг байна? За хоёрд бол economic calendar дэлхийд ирээ гэж бодож байна л та. За одоо би яг яс одоо за харагч байна. За биднэрт бол одоо trading economics буюу одоо арилжааны зах зээлд гарч байгаа хамгийн ер нь чухал мэдээнүүдийг ерөөхдөө хизээ гарах уу одоо хизээ танилцуулагдах уу гэдгийг харуулдаг юм вебсайт харагдаж байна. За би энэ сарын эхнээс нь ахуулаад тавьсан ба 5 сарын 1-ээс ахуулаад ерөөхдөө ярих гэж бодож байна. За эндээс 5 сарын эхнээс ахуулаад за Япон улс одоо бодлогын хүүгийн төвшнээ бол хэвээрүүлдээсэн. Инфляцийн асуудал бас тийм чухал ярихдахгүй болсон байгаа учраас бодлогын хүүгийн төвшнээ хэвээрүүлдээсэн байна. За үргэлжлүүлээд харуул non-farm payrolls буюу за фермийн аж ахуй болон одоо батлан хамгаалахын салбараас бусад салбарт нэмэгдэж байгаа шинэ ажлын байрны тоон үзүүлэлт
энийг бол ерөөхдөө инфляц одоо GDP шиг одоо энэ чухал одоо мэдээ гэх юм уу? Энд бол авч үздэг. Тэгээд энэхүү мэдээлэл юуг харуулдаг вэ гэхээр инфляц ер нь энэ сарын өсөлттэй гарах юм уу? Ер нь уналттай гарах юм уу гэдгийг ер нь таамаглаж болох индикатор шүү. За. Тэгээд шинжээчдийн хүлээлт forecast гэж байна. 140 мянга гэж хүлээж ирснээс давуулан буюу 177 мянга хэмжээтэй гарсан байна. Гэхдээ өмнөх түвшингөөсөө 10 мянгаар доор буюу ер нь 177 гэдэг ер нь тийм дажгүй дүн, ер нь тийм сайн биш, ер нь мууч биш. Ер нь яг өмнөх сартаагаа харьцуулахад ер нь ойролцоо төвшөнд байна л гэж яригдаж байгаа. Тэгээд unemployment байгаа гэж тайлбарлаж айгүй зүгээр. Ер нь удаашрлаж байгаа. Тий. Ганц энэ нэг хэлчихэ. Өсөлт хурдан явж байгаад стил өссөөр байгаа. Тэгтээ өсөлт нь жоохон удаашрж байгаа л гэсэн санаа. Энэгээр айгүй их одоо тайлбарууд хэлэгдэж идэг шүү. Тэгээд хүлээлт гэдэг ойлголт энэ төр байдаг те. За sorry. За зүгээр. Тэгээд unemployment rate буюу одоо Америкийн нэгдсэн улсын төв банкын хамгийн их харж байгаа хамгийн их одоо бас имээдэг нэг юм ажилгүйдлийн төвшингийн мэдээлэл байгаа. За ажилгүйдлийн төвшин бол одоо бол ерөнхийдөө яг нормал хэмжээнд буюу ер нь бол том зургаараа харахад бол нормал хэмжээнд буюу 4.2%. Гэхдээ ер нь дундаж буюу за нэг ойлцоо 3% ч юм уу тий тэр хавцаа байдаг бах. Тэгээд энээсээ ерөнхийдөө бол дээр хувь байгаа. Илүү 4.2% байгаа. За энэ нь юунаас шалтгаалтай вэ гэхээр одоо олон сарын турш одоо бодлогын хүүг өндөр түвшин дээр байж байгаа. Тий. Тэгээд 4.2% шинжээчдийн хүлээлттэй ижилхэн 4.2% гарсан байна. Тэгээд энэ бол тийм том асуудал бол гарсангүй. Тэгэхээр иймэрхүү мэдээлэлд гарсан. За тэгээд саяхан одоо өчтөрхөн юм уу да Америкийн нэгдсэн улсын бодлогын хүүгийн төвшин 5 дугаар сарын 7-нд танилцуулагдсан. За бодлогын хүүгийн төвшин 4.5-аар хэвээр үлдээлээ. Ингэж барьснараа 3 сарын хугацаатай энэ хэмжээндээ барьж гэнэ үү. Ерөөхдөө хасалт, бууруулалт одоо бодлогын хүүгийн төвшинг бууруулалт, таналт хийснээрээ 3 сарын хугацаанд барьж гэнэ. За энэ дээр бол Төв банкны ерөнхийлөгч Жером Паул бол өөрөөр хэлэхдээ ирээдүйд ерөөхдөө бодлогын хүүг хизээ хасахыг энэ талаар бол яриаггүй. Бид нэр ерөөсөө л энэ дататайгаа ойрхон байна. Одоо энэ unemployment rate те non-farm payrolls энэ ажлын байрны үзүүлэлт ерөөхдөө ямархуу гарч ийн бид нэр тэрэн дээр үндэслэж энэ шийдвэрүүдээ гаргана гэсэн хатуу байр суурьтай байгаа. За мөн дээрэс нь Дональд Трампаас олон удаагийн дарамтшилт үзүүлж байгаа. Одоо бодлогын хүүгээ хурдан буулга те хэдийн засаг чинь удаашрах гад байна гэсэн ухааны нэг тийм олон сүрдүүлэг гэх юм уу нэг ер нь Америкийн нэгдсэн улсын төв банкнд олон удаа очиж байгаа. Гэхдээ Америкийн нэгдсэн улсын төв банк засгийн газар хоёр тусдаа independent ажиллах ёстой учраас одоо төв банк өөрийнхөө шийдвэрийг өөрсдөө гаргах тийм үүрэгтэй. Тэр тийм байдлаараа ерөөхдөө бол эрсдлийг тэгж бууруулж ийна л гэсэн үг. Тэгээд нэг тиймэрхүү юм яригдсан байгаа. За дараа 7 хоногт бол 5 сарын 13 явцаа бол одоо инфляцийн түвшин танилцуулагдана. Энэ инфляцийн түвшин ерөөхдөө бол хамгийн сонирхолтой гэж хэлж болох үс инфляцийн түвшин байх боломжтой. Яагаад гэвэл олон улсад тариф ногдуулаад за одоо шинэ нэмэлтээр тариф ногдуулаад хятад улсад тариф ногдуулсан. Эннийх нь үзүүлэлтийг одоо бид нэр харах гэж байгаа. Энийг нь хүлээгдээд хамгийн анхны сар гэж явагдаж байгаа гэсэн үг. Тэгэхээр нэг тиймэрхүү байна. Тэгээд 5 дугаар сар бол нэг тиймэрхүү байдалтай гарч ийн. За өөр зах зээл дээр за би чарт харуулад ярил. Таны хамгийн анхны ярьжсэн тэр юун дээр надаа нэг ярих юм байгаа. Нэмэх санаа гэх юм уу яг өөрийнхөө хувьдаа бол тэгээ хараа. За ерөөдөө Дональд Трамп гарч ирснээс хойшоо одоо 2 дугаар сар хүртэл одоо all time high одоо S&P 500 те Америкийн нэгдсэн улсын хамгийн одоо өндөр үнэлгээтэй 500 сайн одоо 500 компани үнэлгээ бол ингээд
хүчтэй. Дэлгэцэн солигдоогүй шүү хэмжээ. Солигдог байна уу? Тийм трейдинг юу ороогүй. Зааж байгаарай. За уучлаарай манай ах. За. За одоо харагдаж байгаа. За S&P 500-гийн чарт харагдаж байна. Тэгэхээр энэ дээрээс би юу ярих гэдэг юм бэ гэхээр 2 сарын сүүлээр унсан энэ уналт ерөөхдөө ойролцоогоор 25 орчим хувь байх хэвээр. Энэ бүр доотлолтой 22% байж байна. За бусад индексүүд дээр Nasdaq технологийн хувьцаанууд те бүрдүүлсэн хувьцаанууд дээр гэх юм бол 27%, 25% хүртэл унсан байгаа даа. Тэгээд энэ гол шалтгаан нь бол ерөөсөө зах зээл дээр нь үүссэн айдас тариф чинь яаж ажиллах вэ гэхээр энэ өндөр тариф өмнө нь Байден ч гэсэн одоо Дональд Трамп ч гэсэн тарифын бодлогод хэрэгжүүлж исэн. Гэхдээ маш бага одоо хэмжээгээр буюу ерөөсөө тухайн бүтээгдэхүүнүүд дээр одоо жишээлбэл цахилгаан автомашин дээр тариф ногдуулж байна. Одоо тэр тухайн салбарынхаа л одоо тэр өсөлтөөний одоо хуулийг л одоо өсөлтөөнийг л хамгаалахын тулд тэгж хэдэн хувиар ногдуулж исэн бол энэ удаад бол бүр бүтэн улс даяараа ерөөхдөө бол олон улс даяараа ногдуулж байгаа. Ялангуяа Хятад улсад 145% хүртлээр одоо өсгсөн байна тарифын хувь. За тэгээд энэ нь болохоор мэдээж эдийн засаг саарах те эдийн засгийн өсөлтийн хурд саарах тийм том айдас үүсээд тэгээд ерөөхдөө бол маш хурдан хугацаанд зах зээлд маш хэмжээний шок орж ирсэн. За тэгээ энэ шокыг буцаагаад өнөөдрийн хувьд бол одоо 4 сарын 8-наас ахуулаад 31 хоногийн дотор буцаагаад 19% нөхөж байна. Тэгэхээр таны ярьж байсанчлан одоо бид нэр хамгийн одоо чухал зүйлийг бас харах чухал одоо хүлээх цаг байна. Тэр нь юу вэ гэхээр одоо өмнөх түүхийг харвал за S&P 500 тийм ээ. Энэ 22 оны уналт ерөөхдөө ингээд жил хагас орчмын хугацаатай үргэлжилсэн ерөөхдөө. Гэтэ энэ том унаа ингэж орж ирснээс хойш энэ дээрээсээ хамгийн дээшээ хай тогтоосон цэг нь өмнөх хаяа эвдэж чадаагүй буюу энэ дээрээсээ буцаад rejection аваад за эдийн засаг угаасаа тий эвгүйтчлээ ерөөхдөө бол хувьцаанаас мөнгөө гаргаад бонд руу хийя гэдэг ч юм уу. Илүү эрсдэлгүй одоо кэшаараа хадгалъя гэдэг ч юм уу. Ийм шийдвэрүүд гараад буцаад ерөөхдөө бол үргэлжлүүлэн S&P 500 бол одоо 4800-аас 3500 хүртэл унсан байгаа даа. Харин энэ удаагийн нөхцөл байдал болохоор бас нэг тиймэрхүү. За тариф өөрөө эдийн засгийн хурдыг удаашруулах чадaltaй. За тарифыг угаасаа тэгж яг Америкийн нэгдсэн улсын зах зээл яг юугаа ганцхан хамгаалах гэж ингэж оногдуулаад байгаа юм бол биш. Энэ болохоор ерөөсөө ковидын үеэс гарсан одоо миний өмнө бичижсэн нийтлэл байгаа. За ковидын үеэс гарсан том инфляцийн хойноос ерөөхдөө бодлогын хүүг өндөрөөр өсгөж явсан байгаа. 5.5 хүртэл өсгөөд те. Ойрын 10 жил байгаагүй том өндөр хувиар өсгсөн учраас тэр бодлогын хүүг бууруулах л хамгийн гол алхам хийж байгаа. За тэр нь яаж байгаа вэ гэхээр бодлогын хүү чинь ерөөсөө одоо Америкийн нэгдсэн улсын өмнөх сая дугаараар ярьсанчлан те Америкийн нэгдсэн улс маш их өртөө тэр өрнийхөө ер нь бол эргэн төлөлт буюу тэр өрөө дахиж санхүүжүүлэх үйл ажиллагаа нь энэ жил болон дараа жилүүдэд том өрийг дахиж санхүүжүүлэхэд хямдхан санхүүжүүлэхийн тулд бодлогын хүү бууруулах шаардлагатай. Тийм учраас тарифын бодлогод хэрэгжүүлж эдийн засгийн хурдыг албаар ерхэд бол хүчээрч хамаагүй сааруулад тэгээд бодлогын хүүг тэр хэмжээгээр инфляцийг буулгаад бодлогын хүүг тэр хэмжээгээр бууруулах тусам 1 basis point-оор бууруулах тусам энэ хооронд чинь ирээдүйд төлөгдөх энэ бондын зардлууд их чинь бүр хэдэн 10 тэрбум доллараар хөнгөвчлж өгч байна гэсэн. Тийм учраас аль болох ерөөхдөө бол ойрын 2-3 жилийн хугацаанд Америкийн нэгдсэн улс бодлогын хүүгээ бууруулад өрөө дахин хямдханаар санхүүжүүлсэн нь хамгийн их ашигтай болж тараад байгаа.
Тэгээд иймэрхүү үйл ажиллагаануудыг Трамп ингэж хийхийн тулд зорж байгаа. Гэхдээ Трампын энэ бууруулж байгаа буцаагаад тарифа одоо тий зөөлрүүлж байгаа энэ бодлогууд нь ерөөсөө л өвчин нандах одоо тариал тарж ийн гэсэн үг. Энэ ерөөсөө гол асуудлыг нь шийдээгүй. Гол асуудал нь бол удаан хугацаанд тий энийг чинь эмчлэх гээд байна л гэсэн гол санаа л яваад байгаа. Тийм учраас ямар нэгэн байдлаар энэ бол үргэлжлүүлээд ингээд би бол шууд өсөөд эсвэл бүр ингээд шууд доош унчна гэж бол хэлж чадахгүй. Гэхдээ ирээдүйд гарах тоон дата мэдээллүүд яг энийг хэлэх гээд байгаа. Ирээдүйд за одоо дараагийн хэдэн сар гарах тоон дата мэдээлэлд одоо тарифын үн шингэсэн тоон дата мэдээлэлд гараад за инфляц хүчтэй буугаад ирэх юм бол за бодлогын хөв бууж гинэ юу яаж гинэ гэж үзээд тэгээ нэг иймэрхүү үйл явдлууд болно. Эсвэл одоо тарифыг одоо 145%-аас 60% буулгана гэдэг чинь за 60% чинь ерөөсөө хүмүүс худалдаж авч дийлэх юм бохгүй. 145%-ийн хятадаас орж иж байгаа бараг хүн худалдаж авах ямар сонирхол байхгүй шүү дээ. Хэтэрхий үнэтэй. За би тэгвэл дараа л авъя да гэсэн санаа байна. За 60% болгочвол яах вэ? Хятад ч угаасаа хамгийн ер нь хямд бараа бүтээгдэхүүнүүдийг нийлүүлдэг учраас 60%-аар тарифаар орж ирсэн барааг ерөөдөө худалдаж авъя гэсэн тийм хэрэглэгчдийн бас тийм нөхцөл байдал байж магадгүй. Тэрнээсээ шалтгаалж дахиад инфляц өсөөд те жинхэнэ нөгөө нэг яриад байгаа тариф инфляцийг өсгөх аюултай гэд яриад байгаа Жером Паулийн тэр одоо зүйл биелэлээ олох юм бол энэ хөрөнгийн зах зээл өөрөө буцаад те эсэргээрээ за бодлогын хөв буух гэж байна гэсэн гол тэр эргэлзээ нь те солигдоод буцаад айдас дарамгуулаад ингэж унаа орж иж бас магадaltaй тийм эрсдэл байгаад байгаа гэсэн. Тэгэхээр бид нэр энэ дээр гол ерөөдөө датан дээр суурилсан гол энэ шийдвэрүүдээ гаргадаг байх л хэрэгтэй гэдэг байгаа. Үнэн. Тий. Тэр нөгөө нэг Adobe Zero-оор ч гэсэн харж байгаад над чиг харагдчихсан шүү дээ, тий. Хэрвээ хаяа хийж чадахгүй бол энэ ч өөрөө эвгүй байдлыг үүснэ гэдэг л асуудал юм. Тэгээ цаана нөгөө эдийн засгийн асуудал явж байгаа учраас бид тэр зөвхөн дан ганц одоо техникээр харж болохгүй гэж тайлбарлаад байгаа нь л ерөөсөө л наач юм байна. За тэгэхээр би саяны тэр бонд дээр бас нэг ганц нэг юмнуудыг нэммээр санагдчихлаа юм л та. Тэгээд хэдлээ бондыг нэг хараадах уу? Тэгээ. За бонд гэдэг бүтээгдэхүүн чинь өөрөө маш чухал бүтээгдэхүүн байд юм а. За одоо чинь миний гаргаж ирж байгаа бонд зураглал юу юм гэхээр Америк нэгдсэн улсын 10 жилийн засгийн газрын бондын yield буюу yield curve гэдэг асуудлыг ярьж байгаа. Одоо өгөөжийн юу гэсэн үг л те. Мөрийг харах гэдэг гэсэн үг. За тэнгууд би энэ дээр болохоор та тэд нэг юм зүйл харуулъя. Одоо энэ хийгээд байгаа терапи асуудал чинь нөгөө үлэмжийн тайлбарлсан зүйл чи юу юм гэхээр терапиг хэрвээ нэмээд эдийн засгийг савлуулж байгаа юм бол эдийн засаг дээрх одоо тэр нөхцөл байдал эвгүй болно гэж үзээд хүмүүс хувьцааны зах зээлээс илүү бондын зах зээл рүү шилжих магадaltaй гэсэн үг. Тийм зүйл болдог. Одоо чинь эдийн засаг эвгүй болох юм бол хүмүүс бондын зах зээл рүү шилждэг байхгүй. За яагаад тийг шилжилт хийдیں гэхээр би нэг компани хувьцаа авч сууснаас тэнцээ засгийн газрын хувьцааг нь аваа сууж их юм бол надад илүү одоо сейф гэдэг ойлголт байдаг гэсэн үг. Тэнгүүт эдийн засгийн ямарваа нэгэн асуудал үүслэхэд ерөнхийдөө хүмүүсийн хөрөнгө оруулалт бол бонд руу шилжиж байдаг гэсэн үг. За тэнгүүт энэ дээр би таад баталгааг нь харуулах юм бол за энэ нөхцөл чинь ковидын нөхцөл. Ковидын үед бол бондын өгөөж буюу купон өөрөө 0.3% дээр хүртэл энэ төр орцсон байдаг. За энэ хамгийн хаяар нь зүгээр авчил та. 0.3% купонч гэж юу нэг байх уу. Гэхдээ ийм нөхцөл бол үүссэн байгааг энэ зураасаар харж болно. За зүгээр дунджаар бол хэрвээ чи яг өнөөдөр бонд худалдаж авах юм бол за 1.5 0.5 одоо хувийн өгөөж авнаа. Энийгээ чи 10 жил болгон авнаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ дундаж өгөөж өөрөө ойролцоогоор 4-5% байдаг буюу үндсэн гол юу болохоор 5% дээр байдаг гэж хэлэхэд байж тээ. Ер нь бол бондын өгөөж бол нэг 5% тай байх юм бол тэрийг хүмүүс сонгож худалдаж авах сонирхолтой байдаг гэсэн үг. Энэ яагаад өгөөж нь купон ингэж унж байгаа юм гэхээр бондын нэг шин чанар байна. Бондыг худалдаж авах тусам купон багасч идэг байхгүй.
Тийм учраас нөгөө хувьцааны зах зээлээс орж ирсэн мөнгө урсгал чинь бондын өгөөжийг ингэж буулгаж байгаа. Хүмүүс тэгэхээр 1.5% өгөөж авахын тулд бондыг худалдаж аваад байгаа биш. Би өнөөдөр мөнгөө яаж сейф байлгах вэ гэдгийг асууж байгаа гэсэн. Хүмүүс яга банк руу очиж хийхгүй байгаа юм гэхээр банк өөрөө асуудалхгүй. Банкыг хүмүүс маш юу энэ төр гэж тайлбарладаг л та одоо юу те ямар ч эрсдэл багтай ч гэдэг юм уу хадгаламж өөрөө эрсдэл багтай энэ төр гэж тайлбарладаг боловч яг үүндээ банк ерөөсөө тийм биш. Нэг нь нураад унах юм бол нөгөөдөл нь дагаад нураад унцдаг буюу нөгөө домино эффект ажилдаг хамгийн супер газар чинь банк ихгүй. Тэгэхээр банк өөрөө банк ран гэдэг зүйл рүү орчих юм бол энийг эдийн засаг одоо бейл аут хийж л ерөнхийдөө авардаг буюу тухайн улс бол өөрөө тодорхой хэмжээний бодлого гаргаж ижил авардаг ийм нөхцөл рүү шилждэг юм байна. Тэгэхээр хүмүүс энэ дээр мөнгөө хадгалахын тулд бонд руу орсон байх нь шүү дээ. Өгөөж хамаагүй. 1.5% гэдэг бол бараг өгөөж биш. Инфляцинтэй харьцуулах юм бол энэ чинь өгөөж биш болчих шүү дээ. Тийм учраас 1.5%-аар бид нэр бондыг хадгалсан зүгээр. Гол нь би за Америк улс бол арайч 10 жил дотроо дампуурчихгүй хаа. Тэгэхээр би өөрийнхөө мөнгийг хийгээд мөнгө хадгалчихъя л гэдэг санаа явж байгаа. Хүмүүс одоо юу гэдэг том контейнертай яг би жоохон их мөнгөтэй хүмүүс юм талаар яриад байгаа шүү. Зах зээлд нөлөөлж болох гоц те. Гэртээ сейфтэй ч юм уу том контейнераар нэнтер хадгалах юм бол маш том эрсдэлтэй байдаг. Тэр нэгдүгээр тулгаа алдаж магадгүй, хоёрдугаар шатчул яах юм ч гэдэг юм уу те. Ийм учраас ер нь бол хүмүүс илүү одоо тансаг зэрэглэлийн бүтээгдэхүүн энтерлүү хөрөнгө оруулалтыг хийдэг. Одоо та харах юм бол ковидын үед юу үнэтэй болж исэн гэхээр одоо гайгуухан одоо юуны жанжин манжны одоо имэйл энтер чи үнэтэй болж исэн байхгүй. Магадгүй тэнцээ нөгөө дондогдулам хатны барьж исэн хөөрөг нь үнэтэй болж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр нэгдүгээрт тэр бол өөрөө хөрөнгө тэр одоо эрсдэлтэй байгаа үед бол илүү их үнэ өсч идэг нэг санаа байна. За магадгүй нөгөө Леонардо да Винчигийн зургнууд чинь тэнцээ үнэ өсч явах хэрэгтэй гэсэн үг. Хүмүүс болохоор мөнгө хадгалахын тулд илүү дахиж одоо бүтээгдэхүү зах зээл рүү нийлүүлэгдэхгүй бүтээгдэхүүнийг худалдаж аваад байна шүү дээ, тий. Тэгэнгүүт тэрэн дээр ямар асуудал гардаг юм хэрэг их байгаа бэлэн мөнгөн дээр чинь нэгдүгээрт инфляцнаар байнга идүүлж яадаг, хоёрдугаарт тэрний дээр чинь маш том татварын асуудлууд яригдчихэдэг байхгүй. Тийм учраас ер нь мөнгөтэй хүмүүс энэ одоо юу энтер авдаг шүү дээ. Хөөрөг авдаг, одоо юу гэдэг нь те уран зураг авдаг байхгүй да. Түүнээс ч тэр хүмүүс чинь тэрэнд нэг дуртай тэр уран зургийг хараад ойлгоод хүү дээр нь амьдрал зурцсан байшгүй гэдэг та биш гэсэн үг. Тэр инфляцэнд идүүлдэггүй нэгдүгээр, хоёрдугаарт бол тэрэн дээр татварын асуудал яригддаг юм байна. Тийм учраас ийм одоо бүтээгдэхүүн рүү шилждгээ гэж ойлгож болно. За тэгэнгүүт энэ бонд ч өөрөө яг нэг тийм нөхцөл ахгүй да. Тодорхой хэмжээний танд сейф байдлыг үзүүлчихэж байгаа. Тийм учраас бонд руу хүмүүс ашиг олох гэж ороод байгаа биш гэсэн. За тэгэнгүүт нөгөө интерест рейтийг чинь доош нь буулгachингуудаа яг л нөгөө түрүүний юу чинь явж байгаа шүү дээ. Тэгвэл яг л энэ чинь макро л эдийн засаг байхгүй. Интерест рейтийг тэг болгочингууд буцаад бондын өгөөж өсөөд эхэлж байгаа сте. Яга бондын өгөөж өсөж байгаа юм гэхээр чинь энэ бондын зах зээлээс чинь хүмүүс буцаа гарчиж байгаа байхгүй. Мөнгөө гаргаад авчиж чинь гэсэн. Тэгээ буцаад яг энэ үед чинь нөгөө хувьцааны зах зээл өсөж байгаа харагдаж байсан шүү дээ, тий. Тэгэнгүүт хувьцаа руугаа эргээд орж ил гэсэн. Бид нар нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. За Америк нэгдсэн улсын тухайд ярьж байгаа учраас за Америк нэгдсэн улсын хувьцааны зах зээл бол ойролцоогоор нэг за яг өнөөдрийн байдлаар нэг 54 орчим трлн доллар эргэлдэж байгаа хаа. Тэгэнгүүт ер нь бол бондын зах зээл дандаа л 2 дахин өндөр гэдэг гэж болно. Энэ дотор municipal bond, за treasury bond, corporate bond гэдэг ингээд ийм бондууд ордог. За corporate гэхээр бол компанийн тодорхой тий. Treasury гэхээр улсын бондууд ордог. Municipal гэхээр илүү state буюу одоо нөгөө монголоор бол аймгийн бонд. Гэтэ Монголд бол сайн нэг хэсэг Улаанбаатар хотын бонд энэ төргээ гардлаа шүү дээ. Анхныхаа бүтээгдэхүүн. Энэ бол маш сайн бүтээгдэхүүн. Яг юуны хувьд мэдгүй яг Улаанбаатар банкны Улаанбаатарын тэр бонд сайн болсон үгүйг нь би одоохондоо бол хэлж мэдэхгүй. Гэхдээ энийг гаргаж эхэлж ийн гэдэг чинь супер. Дотоодын энэ state бондууд, municipal бондууд гарч байгаагийн давуу тал нь юу гэдэг юм гэхээр дотор нь амьдарч байгаа хүмүүс өөрсдөө хөрөнгө оруулалт хийчихээр тэр хөрөнгө оруулалт нь цаашаага мөнгө олдог бүтээгдэхүүн болчих юм бол аюул сайн байдаг. За манай нөхцөлд бол тэр 300 орчим тэр бомыг нь юу руу авчиад хийчихшүүлсэн те. Нөгөө бөөрөлжүүтийн салхин цэглэхаа станц бишээ. Бөөрөлжүүтийн цэглэхаа станц. За орой болцсон жоохон ингээд биш үү.
3 цаг болох чинь. Тэгэхээр тийм хөрөнгө оруулалт чи өөрөө мөнгөө дотроо үлдээдэг буюу улсынхаа хөгжлийг авчирдаг байхгүй. Америк улс яагаад хөгжсөн гэхээр тэр нэг 50-51 стэйт чи өөрсдийнх нь municipal bond-ыг гаргасан учраас Америк улс хөгжсөн байдаг байхгүй. Тэгэхээр энийг эхлүүлж ийн гэдэг бол одоо байгаагүй юм хийсэн тэр хүмүүстэй үнэхээр талархахаас өөр арга байхгүй. Энийг цаашаа одоо дараагийн одоо аймагуд нь ч юм уу магадгүй хам богт нь ч юм уу очиод хамгийн боломжтой байхгүй. Бизнес сайн явдаг, мөнгөтэй байгаа газрууд. Ийм газрууд хийх хэрэгтэй. Одоо би бол баг зөвлөгөө өгмөр байна. Тэгээ яаж хийх талаар нь зааж өгмөр байгаа. Тэгээ яг та зүгээр миний үг мөг бол нэг тэнцээ чухал биш л байх л та. Гэхдээ энийг мэдхгүй байгаа яг албан тушаалтнууд бол зөндөө байгаа шүү. Би яагаад хэрэгтэй вэ гэдгийг зүгээр жишээтэй бүгднийг гаргаж ирээд зүгээр ядаж сургалт ормоор байгаа байхгүй тий. Тэгэхээр ийм нөхцлүүд байдаг. Эдийн засаг гэдэг зүйл бол одоо ойлгодог хүндээ бол нэг тийм толгой эргээл яачих бол гэдэг асуудал бол байдаггүй. Гол нь зүгээр ойлгохгүй шийдвэрүүд гаргаад байдаг л асуудал дээрээ бүх асуудал нь байж байгаа. За тэгэхээр бонд гэдэг ийм шин чанартай маш сайхан зүйл байдаг. Бондыг хөгжүүлэх нь зүйтэй. А гэхдээ одоо манай Монголын зах зээл дээр яваад байгаа бондууд бол bullshit, бонд биш. Бид нар одоо энэ үн цасны компаниуд дээр гараад байгаа энэ хадгалан зээлийн оршоонуудын бонд одоо юу гэдгийг тий ийм илийн балаа юм зөндөө байгаа байхгүй. Энд чинь ерөөсөө зах зээлийг бүр л алаад байгаа асуудал юм. Одоо чинь хин хүссэн гараад 18%-аар мөнгө хадгалж чадхаар байгаа байхгүй. Энд чинь банкны одоо хадгаламжнаас өндөр вэ шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр одоо тийм үн цасны компани ажиллаад байх юм шаардлага байхгүй ер нь бол. Үн цасны компани ажиллаад очоод би таны мөнгийг 20% өсгөөд байгаа штэ энэ төр гэдэг нэг тийм баавар хандаад байгаа надад ерөөсөө таалагддаггүй. Ялангуяа үн цасны компаниудын толгой дээр суудсан байгаа энэ CFA level авцсан байгаа гэдэг залуус яагаад энэ гадаад зах зээл ийм амар өндөр өсөлттэй үед хөдлөхгүй энэ чинь 18% руугаа хүмүүсийн мөнгийг авчиж хийчээд тэр хүмүүсийн мөнгөөр өөрсдөө хүүлээд нөгөө хүмүүстэй ашиг болоод өгч суугаад байгаа юм. Үнэхээр тийм юунуудын болвол сангууд болох гэж ингэж зүтгэж байгаа юм бол effort хэрэгтэй шүү дээ энэ чинь. Гадаад зах зээлийг судлахгүй байгаа байхгүй гарууд. Мэдгүй байна гэж надад бүр хэлж ийсэн заяа. Би зөвхөн энэ одоо нэгэнт одоо ам нээсэндэх уушиг нэ гэдэг шиг. Би нэг Traders Forum дээр нэг модератор хийжсэн. Тэгээ тэн дээр болохоор манай яг энэ толгой компаниудын, үн цасны компаниудын CEO-нууд сууж исэн л та. Тэгээд тэрнийх нь өмнөх оройн би нэг ийм Facebook-ийн групп чат нээж байгаа. За найзуудаа нэг ийм юмнууд тайлбарлах хэрэгтэй байна. Хэдүүлээ тайлбарлаад өгөөч гэхээр бид нар зах зээл дээр ямар ч юм мэдээлэл өгч болохгүй. Бид нар маш ийм humble байх хэвээр. Тэнгүүтээ салбар ярьж болохгүй, компани ярьж болохгүй гэдэг ингээд хаагаас уучж байгаа байхгүй. Тэнгүүтээ хамгийн тийм юу сайтай хөрөнгө оруулалтыг хийнэ. Одоо тогтвортой хөрөнгө оруулалтыг хийнэ. Зөвл дөө тэр бол яг хамгийн одоо энэ сангуудын барьж явах хэвээр юм мүү. Гэхдээ 18%-аар бонд руу мөнгө авчиж хий гэдгийг зүгээр жирийн иргэн ч гэсэн чадах байхгүй. Тэгэхээр чи энэ зах зээлийг хөгжүүлэхгүй байгаа хамгийн гол тэр тушаа гэх юм уу юу гэх юм тэр зүйл чи юу юм гэхээр судалгаагүй байгаа энэ мэрэгжлийн институтуудын. Тийм болохоор CFA цол авсан чинь үнэхээр их хүмүүсээс хөдөлмөр шаардж байгаа. Тэр хөдөлмөрөө ашиглаад илүү судалгаагаа нэмээд боломжуудыг нээгээч гэж одоо хүсэх нь хайшаа нэгж их ёстой. Бид нар 18%, 20%-ийн ийм нээлттэй байгаа бондууд руу хүмүүсийн мөнгийг авчираад ийшээ зутгаад ах юм бол эн чинь ямар хөгжил байгаа юм бэ? Яг энийг ярьж хахад би тэнцээ нөгөө Facebook чинь ийм хямдарсан байж таа найзуудаа энийг ярьж өгөхгүй мүү гэж хахад бид нар мэдэхгүй шүү дээ өснө гэж мэдэхгүй гэж байгаа юм. Би мэдээд байна гэж хэлээд ах чинь макро ч наача хэлээд байгаа шүү дээ гэд хэлээд хахад одоо сонсохгүй байсан гэсэн. За тэгээ би яг зүгээр найзуудаа муулж байгаа л ийм асуудал болж байна одоо бол энэ дээр. Мундаг залуучууд тэр 3 левелийг авах гэж үнэхээр их хичээсэн маш их effort шаардсан. Тэгээ тэрийг одоо гоё ашиглаад өгөөч л гэх. Бид нар хэдий болтол одоо нөгөө эрсдэл гэдэг юмнаас айгаал яг энийгээ хийгээд их юм. Дотоод бондуудыг энэ худалдаж аваад байгаа энийг бол ойлгохгүй байна. Тийм. Энд чинь өөрөө инфляшн гэдэг зүйлийг жинкнээсээ өдөөж байгаа зүйл. Манай 18%-ийн бондын зах зээлийг гадныхан сонсвол бүр яг үнэндээ бол одоо мухагаар хэлгээд шээс алтна. Хүү явъя. Ямар гоё юм гин. Гэхдээ биш та асуудал нь юу юм гэхээр манайх өөрсдөө тийм тогтвортой зах зээл биш байхгүй юу?
Магадгүй гаднаас доллар барьж орж ирээд 18% хүү авлаа гэхэд эргүүлээ доллар руугаа зарахад бидний инфляшн гинэ. Долларын үнэлгээ 30% алдсан байх юм бол хасаа 12%-тай гараа явах байхгүй тэр хүн. Тийм учраас Монголын зах зээл рүү хинч хөрөнгө оруулалт хийдэггүй. Нэгдүгürt. Хоёрдугаарт маш дээрэмч улс гэдгийг мэднэ те. Угаасаа ойлгоцсон шүү дээ. Тийм. Салхитын мөнгөний ордыг яаж дээрэмдэж аваад бусдаараа яаж дэмжүүлж гарч ирж ийла. Ер нь бол үнэхээр новшин байсан тэр бол гих мэтлээ. Тэгээд тэрний цаана асар том ийм санхүүгийн балиар лөөр үүдэг. За одоо тэгэл нэгэнт ам нээцийн ч одоо л тэгэл ярий. Энэ минь чи өөрөө биднийг ингээд тушаад байгаа байхгүй да. Тэгэхээр энэ чадвартай байгаа залуучууд маань илүү яваад өгөөч. Түүчээлээд өглөдөө ойлгож байгаа шүү дээ, мэдж байгаа шүү дээ. Заавал би энэ хувьцааны зах зээл рүү ор энэ төр гээд байгаа биш. Тэр альтернатив сонголтуудыг арай илүү өргөн болгоод тэр нэг айдас майдас гэдэг юм аа яг тэр санхүүгийнхаа шинжилгээгээр хийж байгаа тооцоолоод ингээд айтайхан болголт. Одоо тэгж хийж байгаа газрууд байгаа, эхэлж байгаа газрууд байгаа. Тэднэр дээр бол би үнэхээр цаашаалтай хандж байгаа. За би ч одоо өөрөө юу болчоол ингээл инвестинг ингээд юм да. Гэхдээ ер нь бол ингээд яг энэ салбарынхаа хараад ойлгодог, мэддэг. Тийм учраас ер нь бол ийм нөхцөл рүү шилжээд тэгээ хүмүүсийнхээ хөрөнгө оруулагч болгоод ингээд өгөх юм бол манай зах зээл угасаал тэлэх зах зээл. Монголыг одоо хүмүүс маш их undervalued үзэх юм да. Бид нар чинь дэлхий дээр маш айтайхан юм барай сууж идэг улс гэдгээ ойлгох хэрэгтэй. Нэг жилийн төсөв өндөр тавиад ингээд төсөв дутснаас болоод Монгол улс сүрчээд байгаа юм биш шүү дээ. Бид нар 20 жилийн юмыг харж байгаа байхгүй да. Бид тэр төр засаг масаг нам мамын талаар ерөөсөө яриаггүй шүү. Бидний угаасаа хамгийн гайгүй боломжтой юм ингээд өсөж байгаа ийм үе. Ялангуяа эдийн засаг маш томоор өсөх ёстой. За энэ дээр тэр татварын бодлого дээр бол төсвийн зарцуулалт энэ төр дээр бол угаасаа энд бол асуудал байгаа нь бол үнэхээр үнэн. Тэрийг дараа нь дугаар болгож ярих завгүй. Би асуудлуудыг нь улаатал ярмаар байгаа. Гэтэ сонсохгүй байх л да зүгээр олон түмэн зүгээр олон хүмүүс мэддэг байх юм бол эргээд нөгөө тавих шаардлага нь арай өөр болох байхгүй. Тийм шүү дээ. Тийм учраас ер нь бол ингээд ярьж мэрдэг л болох гол хичээгээд байгаа шүү дээ тий. Хилж өгдөг болох гол хичээгээд байгаа шүү. За тэгээд нэг жоохон нервний сэдв би яг энийг ярихаар айгүй нервтэй байдаг. Тэгэхээр тэгээд бохонд гэдэг бол гайхамшигтай бүтээхгүй юм аа гэдэг. Өөрийнхөө Ерөөсөө өрний л гайхамшигыг үзүүлээд байгаа шүү дээ. Өөрөөр юу бүтээж болдгийг харуулад байгаа. Гол нь бид нар яг ийм идеализм дээр оршиж байгаа гэдгийг аягуулсаа ойлгоод тэрэн дээрээ яаж яг юмаа зөв хийх вэ гэдгээ л ойлгоо. Дэлхийд дээр хамгийн их өртөө улс юу юм? Япон. Араас нь Америк. Яг хамгийн их өрөөрөө бол Япон явж байгаа. Тэгээ Америк, тэгээд Хятад. Яг аль улсад гэд ярих юм бол жоох өөр л дөө. Одоо чинь Америкт хамгийн их өртөө гэх юм бол бас л Япон юм байна л да. Тэгэл Хятад энэ төр гарна. За чи надад нэг юу байх хэвээр. Би тэрийг харуулчихвал нэг зүгээр юм да. Энд л угаасаа өөр яриад эхэлсэн юм чинь те. Reuters тэр нэг юм төрөний нөгөө чиний шеэрлэлтгийг чинь л явах гэдэг юм л да. За энэ Америкийн нэгдсэн улс хамгийн өндөр өртөө гэж явж байна. Араас нь Хятад улсаа 15 триллион. Япон. Тэгвэл Америкт хамгийн их өндөр өртөө нь Япон баг те. Тий. За окей. Заримдаа бас залан шүү. Бүх одоо юг үнэн дата бол өгөхгүй байхаа. Заажгаар entire screen гэж ширэлчих юм уу? За одоо харагдаж байна те. За ингэнэ. Америкийн нэгдсэн улсын Treasury одоо өрийг нь хамгийн их одоо хин одоо тийшээ санхүүжилт хийсэн бай буюу одоо нөгөө өмнөх нэвтрүүлэг дээр яриадсан 36 тэрлийн орчим чинь хин хамгийн их одоо тийшээ мөнгө хийцэн байгаа вэ гэдэг санаа авахгүй. За энийг бол гаргасан. За энэ дээр болохоор 35 маваар харагдах хаа. Манай Трамп ч гарч ирээд юу хийгээгүй байгаа. Нөгөө нэг дөөж гэдгийг байгуулаагүй. Тэгэхээр өрн нэг жоохон баг байгаа. Дөнгөж байгуулад явуулчихсан ч гэдэм ажил нь сайн эхлээгүйсэн баг тийм. За тэгсэн чинь хамгийн их одоо өрийг нь хий эзэмшдэг гэсэн чинь инвесторууд болон бусад холдерсууд гинэ US те. Энэ дээр болохоор нөгөө сангууд чи явж идэг нөгөө юуны сангууд. Хейд сангууд гэж байгаа.
Эсвэл бол нөгөө нэг хамтын хөрөнгө оруулалтын сан англиар юу гэдэг юм бэ? Тийм. Mutual fund Яг үнэ. mutual fund хамгийн ETF-үүд орно тийм үстэй. тий. Ягаад энэ ийм өндөр байдгийг гэхээр ингэдэг байхгүй юу? Хамтын хөрөнгө оруулалтын сан гэдэг ойлголт чи юу юм гэхээр хүмүүс бүгдээрээ мөнгөө нийлүүлж хагаад нэг сан үүсгээд тэгээд энэ юун дээр зах зээл дээр зарагдж байгаа буюу за богино хугацаа зах зээл 1 жил хүртэлх зах зээл за урт 10 жил хүртэлх зах зээл тэгээд 10 жилээс дээш 30 жил хүртэлх зах зээл гэдэг 3 зах зээл байгаа заа ерөнхийдөө бондыг хэдүүлээ харчих. Тэгэнгүүт тэр 1 жил хүртэлх зах зээлийн юу гэж нэрлэдэг гэхээр money market гэдэг тусдаа нэрлээ бүр тусдаа шал өөр зах зээл болгоо явчихдаг. Тэгэнгүүт financial market дотор ч нь болохоор юу бонд болон stock market гэдэг хоёр болгочихж байгаа. Тэрэн дээр нь 10 жил хүртэлхийг болохоор note гэж нэрлэдэг байгаа. Тэнгүүт 10 жилээс дээшээг нь бонд гэж нэрлэдэг байгаа байхгүй. Уг нь бол ийм гурван адилхан л яг бонд гэдэг бүтээгдэхүүн боловч ингээд өөр болгочод байгаа. Тэнгүүт энэ инвесторууд яаж энэ дээр оролцдог гэхээр дангаараа ерөөсөө одоо бонд худалдаж авна гэдэг нь ETF-үүд л худалдаж авахаас биш яг бондыг худалдаж авч болтгүй асуудал байгаа. Тэнгүүт бөөнөрөөр нийлээд нэг компани ч юм уу нэг тим одоо нэрийн доор тэнчэнээс их мөнгөөр одоо авдаг гэсэн. За тэр нь тийм өндөр учраас одоо энэ 19.7 тэрлүү харагдаад байгаа. За мэдээж гадаад хөрөнгө оруулагч нь хийн гэхээр энд орох шиг байна тий. За 1 биллион шин чинь 1000 биллион шүү. 1 тэрлион гэсэн үг те. 1.1 тэрлион энэ Japan эзэмшдэг, China эзэмшдэг гэдэг те. За ингээл доош явж штэ. Люксембург энэ дээр маш том оролцоотой байдаг. Ягаад гэхээр Люксембург бол Европын офшор бүс байхгүй. Европын офшор шүү дээ ер нь бол энийг сайн жоохон цааш нь судлаар энэ хоёрдугаар дайнтай холбоотой мөнгө цугларсан байдаг газар шүү. Гоё хоттой би бас очиж илээсэ. За тэгээд энэ бусадууд нь гэсэн үг. Одоо энэ дотоодын тэтгэврийн сан маань чи өөрсдийнхөө юмнуудыг авчдаг байна шүү дээ. Бондуудыг аваад өөрсдөө мөнгө төлөөд байна гэсэн үг. За тэгээд US Federal Reserve буюу нөгөө өмнөх юун дээр чинь би нэг 6.1 рүү буутсан байгаа өр мөргээд нэг харууладсэн шүү дээ тий. Төв банк гэсэн үг. Төв банк нэг талдаа улс нь өөрөө бонд гаргаад тэрийг нь төв банк нь худалдаад авчиж байгаа буюу зах зээл рүү илүү мөнгө нэмээд нийлүүлж байгаа асуудал нь энэ. Тэгээ шууд нөгөө хүмүүстэй мөнгө тарааж өгөхгүй л байх арга л да. Шууд хүмүүс рүүгээ мөнгөө тараагаад өгчих юм бол тэр чинь шууд инфляшн болчихно гэдэг байгаа шүү дээ. Тэгэнгүүт энэ талдаа Америк өөрсдөө бонд гарангуудаа тэрийг өөрсдөө худалдаа авчиж байгаа. Тэгэнгүүтээ өөрсдийнхөө мөнгөөр төлнө. Энд нь бол улс орнууд маш дургүй байдаг. Reserve currency гэдэг юмыг үүсгэчингүүтээ ингэж олон улсын зах зээл дээр доллараар бонд гаргачаад тэрийг өөрсдөө доллараар худалдаж авч байгаа бол өөр юм а гэж үздэг. За нэг өснөө өөр л да тий. За энэ дөнгөж 35 гарч ин тий. Энэ 2 сарын дата учраас ийм харагдаж байна. Тэгэхэд одоо сүүлд нөгөө 36 болсон гэдээ яриадсан шүү дээ өмнөх нэвтрүүлгээр. Тэн дээр ягаа 36 болсон гэхээр нөгөө дөвш гэдэг байгууллага гарч ирээд дөвш ч өөрөө маш их зардалтай байгаа байхгүй хиндэ. Энд чинь уг нь бол үр ашигтай байдлыг нэмэгдүүлэх газар ч үлээ тийм нэртэй шүү дээ тий. Тэгтээ гарч ирээд тэр хүмүүсийг чинь шууд ажлаас нь халаад байгаа биш байхгүй. Government spending-ийг багасгахын тулд эхлээд илүү ихээр зарцуулж байгаа буюу нөгөө хүмүүсийг чинь ажлаас нь халж байгаа биш төрүүлээ пенсэнд нь гаргаж байгаа мөнгө төлж байгаа. Эсвэл бол дэвшүүлэн зайлуулж байгаа. Өөр суудал руу шилжүүлээд тэн дээр нь их цалин өгж жагаад гаргаж байгаа гэсэн үг. Яг хоо халахуудыг бол халж л байгаа л байх л да тэгээд. Тийм учраас ер нь бол бодлого шүү дээ тий. Урт хугацааны бодлого. Тийм учраас ер нь бол дэвд нь өсөд яваад байгаа шүү. Тий. Яг хоо энэ тарифын бодлого дээр маш их юм ярмаар байна. Одоо тэгээд би бүр хүмүүс муулж байгаа ярмаар байна. Худлаа яриад байгаа хүмүүсийг муулаад баймаар. Одоо хамгийн гол юм гингүүт нэг ийм юм ярьж байгаа. Trade balance алдагдаад байгаа учраас гэдэг энэ олон нийтийн bias-ыг яриад байгаа буюу нөгөө медиагийнхаа юмыг яриад байгаа. Trade balance алдагдж байгаа дээр Америкийн нэгдсэн улс ямар ч асуудал байхгүй. Яагаад тэгэхээр нөгөө бид нар өөрөө ингээд асуудлаа шийдчихдэг гэдгийг ойлгож штэ. Тийм учраас тэрэн дээр бол нэг амар өндөр асуудал үүсгэж байгаа биш юм. Яг хөө тэгж тайлбарлаж байгаа нь үнэн. Эсвэл бол фентанил орж ирээд байгаа учраас тэнцээ юг Канадыг тарифтнаа гэдэг байгаа байхгүй тий. Тэр бол яг зүгээр медиагийн асуудал. Гол нь доллар буюу резерв өөрөө үн цэнэ алдах гээд байгаа учраас бүх тэр
одоо үйлдвэрлэлээ дотооддоо хийгээд нөгөө нэмүү өртөг гэдэг юм Америктаа үлдээх гэдэг нь хамгийн гол зорилго нь. За тэрийг хийгэж чадчих юм бол доллар өөрөө хүчтэй байх юм бол стил хүссэн юм дахиад хийж чадна байхгүй. Энэ өрийн таац нэмэгдээд байгаа буюу debt ceiling нэмэгдээд байгаа хүмүүс тэгж харах хэрэгтэй. Зуурч болж магадгүй ер нь бол. Бид нар өөрсдийн сонгоцсон амьдраад явж байгаа дэлхийн энэ идеалаа бид нар ойлгох ёстой. Энэ өөрөө энийгээ нэмж явдаг л асуудал. Энийгээ хэн зөв нэмж явж байгаа нь хэрэглээг нэмээд хүмүүс нь жоохон хэрэглээ өндөртэй жаргалтай юм шиг харагдаж байгаа л ийм л асуудал явах байхгүй. Тэгэхээр энэ fiat money гэдэг ойлголтыг бид нар өөрсдөө бас буруу шахах хэрэг болдог. Fiat money гэдэг чинь 71 оноос хойшоогоо явж байгаа нөгөө алтны стандартаас fiat money стандарт руу шилжээд тэгэхээр ардталт нь доллар гэдэг зүйл бусад улс орнуудын резерв болоод тэр резервээр дамжуулаад бусад улс орны эрүүл мэнд, боловсрол, эдийн засаг, санхүүгийн асуудал бүгднгийн бид нар даана гэдэг худалдааны аюулгүй байдалтай маш олон асуудлууд байгаа л да. Бид нар даана гэдэг нөгөө USAID made гэдэг чинь энэний дагуу хийгддэг байхгүй юу? Одоо өгсөн амлалтынхаа дагуу гэсэн үг. Түүнээс биш дэлхийн цагдаа өөрөө би болыг хичээл ингээл гарч ирээд болоод байгаа биш. Өгсөн амлалтынхаа дагуу хийж байгаа асуудал. За ингээд түүх унших хэрэгтэй болон заавал. Гэх мэтчлэн ингээд явна л да. Тэгэл петродоллар буюу 73 онд петродолларын гэрээ байгуулагдсанаар ер нь бол газрын тос буюу хамгийн том одоо арилжааны бүтээгдэхүүн бол доллараар хийгддэг болсноос хойшоогоо тэгвэл бид нар доллар цуглуулах хэрэгтэй юм байна гэдэг энэ улс орнуудын резерв гэдэг зүйл чинь доллар болоод ингээд баталгаажаад ирсэн байхгүй. Давхар юмыг яаж мэдхгүйгээд хамгийн liquidity сайтай буюу алт гэдэг бүтээгдэхүүнийг юу болгосон гэсэн үг. Резерв болгосон гэсэн. Одоо тэгсэн чинь харах юм бол Америк чинь нэг биткойны резервтэй болно гэж явж шүү дээ. Тийм зарим манай найз нөхдүүд тэгж тайлбарлаж байгаа. Ер нь бол fiat money систем чинь унах гээд байгаа шүү гэдэг тий. Мэдгүй би бол мэдгүй учраас мэдгүй л гэж хэлье. Унжиж болно магадгүй. Тэгвэл ардталт нь юу байх вэ гэдгийг нь бол яг хүндрэлтэн олсон уугүй юу мэдэхгүй байна. Нөгөө Churchill хэлсэн байгаад байгаа хэвээр нөгөө ардчлал гэдэг бол бидний өнөөдөр олцсон байгаа л хамгийн гайгүй систем нь болохоос ш тийм ч бас гайхамшигтай зүйл биш юм аа гэл тий. Тэгэл яг л энтэй адилхан л зүйл байх гэж бодчих. За окей. За жоохон чанга ярьчлаа шүү. Зүгээр. За тэгвэл хоёулаа ингэсгээд энэ удаагийн ярилцлага ингээд өндөрлөе. Маш сонирхолтой болон зүйлийн талаар ярилцлаа. За өөрийн талаар ярилцлаа, бондын талаар ярилцлаа. Дараагийн дугааруудаар үргэлжлүүлээд ярих болно л гэж хэлээ да. Чи үлэмжээ инг одоо дараагийн дугааруудаар шүү дээ. Тим хүн байвал ном харилцах хүн байвал. Хамтдаа энэ ном харилцаад одоо жишээ нь яг энэ шар мэдээг түгээдэг нөхдүүдтэй ингээд хамтдаа суугаа ярих юм сонирхолтой байхгүй. Тийм би чиний ярьж байгааг ойлгож байгаа гэж ингээд тайлбарлаж өгөөд буруу зүгөө ярилцах юм бол энэ маш сонирхолтой хамтдаа байх болно. А яг тийм хүн харин гарч ирэх нь үгүй юу? Хараа тий. Яг нь манай нөхдүүд байна л да дажгүй судалгаа хийдэг хүмүүс байна. Тэр хэдтэйгээ ингээд хамтдаа суугаад гуруулаа дөрвөлээ энэ төр ярьдаг байх юм бол энэ харин нэлээд хүмүүст хүрдэг тим контент болох болов уу гэж зүгээр бодож байна. Тий. Би ч гэсэн санал нэг байна. Ер нь явандаа тэгээд өөртлийн өнцөг оруулж ирэх хүднээс тий. Чи болохоор одоо яг тэр орж иж байгаа хүмүүсээ бүгднгийн юу хийн штэ тий. Хөтлөөл одоо хост болно л гэсэн үг. Гэтэ чи өөрөө бас нөгөөдүүлээга буруу ярьж байгаа үед нь ч юм уу наа чи ийм байдгүй маа яг одоо мэрэгчлэр нь сурж байгаа хүний бол хийх хэрэгтэй л гэсэн үг тий. Би нэг тийгээд байх биш. Хамтдаа нэг хүн оруулж ирээ шарыг гэдэг шүү дээ. За баярлалаа танд. Окей. За баярлалаа үлэмжээ. За дараагийн дугаар уулзтлаа. Тэр баяртай залуусаа.